Хууль зүйн мангаараа хууль зүйн дотоод хэргийн яам Монголын хуульчтай холбоотой хамтран зөрчлийн тухай хуулийн шинжилсэн найруулгын төсөлтөд холбогдуулан төслийн үзэл баримтлал шин зохицуултын талаарх танилцуулга хилцүүлгийг холбогдох хуулийн байгууллага болон иргэний нийгмийн байгууллагын төлөөллүүдийг оролцуулан хилцүүлэг зохион байгуулсан болно. За энэ дээр бас нэг зарчмын зөрүүтэй санал гаргасан байгаа. 5-5 дугаар зүйлийн нэгдэх хэсэг гэдэг нь нийтийн зориултаа орон сууцнд шөнийн цагаар бусад оршин суугчдын амгалан тайван байдлыг алдагдуулсан бол торгох шийтгэлтэй байсан. За хуулийн этгээдийг бол бас торгоно гэдэг юм шийтгэлтэй байсан юм а. Гэтэл баримтлахаар ороод ирсэн. За шөнийн цагаар энэ дээр бас нэг нантай цаантай хандахгүй бол шөнийн цагаар хүүхэд уйлах, шөнийн цагаар нэг лагрынхан байшанд найзууд наргид цэнгэх хэтэрч нь бол одоо бүгдээрээ баримтлах ялтай боллоо штэ. Баримтлах шийтгэлтэй. Энэ бол торгуулийн шийтгэлтэй байсан. Энийг бол одоо энэ баримтлах байдлын чинь багтаамжинд хүрэх юм уу Нямбатар? Чи одоо шөнийн цагаар Монголын залуучууд нэг дуулж бүжгэллээ. Шөнийн цагаар хүүхэд чуухад уйллаа. Ороод бүгд нь баримтлах явуулах нэ. Чи наад цагдаа нар чи энэ хуулийг хэрэгжүүлэх хүмүүс нь чи биш байхгүй юу? Энэ хуулийг хэрэгжүүлэх хүмүүс нь Нямбатар Батсандаа хоёр биш. Наад Монголын цагдаа хуулийг яаж гойволдог вэ? Хүний эрхийг яаж зөрчдөг вэ? Ямар их баримтлах дуртай юм бэ та? Юм болгон дээр баримтлах гэдэг. Энд дэр анхаарав. Наа шөнийн цагаар чи далимдуулж байгаа баахан баримтлах явна.